Сайн байна уу үзэгчдээ хөгжөөн сэнгэн чакаг нэвтрүүлгийн шинэ дугаар тав хүн бүхэд бид бодоод байна. Өнөөдрийн нэвтрүүлэг чинь үе production 800 төгс нөхрийн ирэлт шоу тоглолтын жүжигч даруулж байна. Ингээд оролцогчтойгоо танилцъя. Ингээд оролцогчтойгоо танилцъя. Эхний суудлын дээр жүжигчин Алтангэрл. Жүжигчин Бүжин Лам. Жүжигчин Инхчин. Жүжигчин Номо. Жүжигчин Оги. Жүжигчин Ган Зэрэг. За хойтлын үгнээс жүжигчин Бямба. Жүжигчин Оргил. Жүжигчин Сингл. Жүжигчин Солон нарын бүрэлдэхүүнтэй хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр Төгс нөхрийн ирэлт шоу тоглолт бас үйлдвэрчний ивлийн соёлын төвөргөн дээр өдөр бүр явагдаж байгаа тийм. Тоглолтын талаар баруун дөрүн замын манай шинэ production найзуудын Төгс нөхрийн ирэлт нэртэй тоглолт маань баруун дөрүн замын үйлдвэрчний ивлийн соёлын төвөрт өдөр бүр 19 цагаас тоглож байгаа. Тэгээд та бүхнийг бас ирж үзээрэй гэж уриалж байна. За тоглолтыг би бас үзсэн маш гоё тоглолт болж илээ шүү тийм. Сайхан сэтгэлээсээ хуалцчих. Сэтгэлээсээ хуалцъя. Тэгэд ер нь бол дотроо хідэн номерос бүрдэж байна. 6 номертой байгаа. 6 номертой. Ер нь тэгэл тэр чигээр амьд тоглолт болж байгаа. Одоо ер нь нэг өмнөх үеийн нэг тоглолтуудаас арай өөр нэг жоохон шоу талдаа ороо л те. Тий, амьд төгжмөр те. Амьд төгжмөр. Амьд төгжмөртэй голоор нь амьд төгжмийн хамтлагт дуулна, ойлуулна. Тав хамтлаг. Юу лээ? Стэй хамтлаг. Оо, стэй хамтлаг. Стэй хамтлаг. Манай стэй хамтлаг юм бас хүн байгаа. Стэй хамтлаг. Аа за. Тэ. Ааха. За тэгээ бүгдэнд амжилт хүсье. За бүх оролцогчдод амжилт хүсье. Чакаг нэвтрүүлэг бол 3 үеэс бүрдэж байгаа. Эхний үе болох зурагт авах хэсэгт орцгоё. Зурагт авах хэсэг. Зурагт авах хэсэгт хамгийн эхний оролцогчд болох Алтангэрл Бүжин Лам нар гарч ирсэн байна. За Алтангэрлийн хувьд бол нэлээ олон удаа шаргадж үлдсэн хүн байгаа тийм. Би ч гэдэг энэ нэвтрүүлэг яг эхлэхээс нь ахвал өдөө хүртэл яг орж явсан шүү дээ. Энэ нэвтрүүлэгт чи орохгүй бол энэ нэвтрүүлэг унах гадаа шүү дээ. Тэгвэр сүлдө хамгийн ихэд суугаад амар өдөг байхгүй юу? Хүмүүсийг харж ингэ зүрх өгөхгүй шууд хамгийн дүр зовлонгийн дүргэн гэж хамгийн дүр зогсож байгаа байхгүй юу? Аа. Магадгүй хүчтэн бас их байж болно шүү дээ. Тэг хаашаага яваад ирэхээр арай багасдаг ч юм уу тийм байж магадгүй гэж бодчихгүй юу? Үгүй ээ тийм бодсон. Тэгээ ер нь тэгээ нэг цохилгыг бодохгүй шүү дээ. Манай бүжиж бас мундаг зурдаг юм аа. Айгуу тийм сэргэлэн сэргэлэн үү? Ер нь та нар шиг амар сэрг тархтай хүмүүс байгаа гэд нэлээ хэцүү зурнад өгсөн байгаа шүү. Аа за. Тэгээд тэрэнд нь сайхан. За тийм том яриад идэг тэгээд цохилчод. Төгс нөхрөө ирэлт гэж байгаа тийм. Ер нь өөрөө амьдрал дээр хэр төгс нөхрөө. За. Гайгүй. Гайгүй шүү. Гайгүй. Тэ гайгүй ер нь аавынхаа нөхөр хүмүүнийхээ нөхрөнийхээ үргийг ер нь гүйцэтгэ. Нөхрийнх нь үргийг гүйцэтгэж байгаа. Хинжээндээ л ер нь гүйцэтгэж байгаа л гэж ойлгож явдсан шүү дээ. Аа хинжээндээ за ер нь өөрийгөө чамладаг хүмүүс ер нь тэр болгон байдаг бах те. Дээш мундаг хүмүүс байгаа л гэж бодож байгаа. За тэгэд төгс нөхрийн ирэлт тоглолт бол одоо үйлдвэрчний соёлын төв ордон дээр болж байгаа гэж тийм. Таны хувьд Бүжин Ламын хувьд бол хэд жилдээ ажиллаж байгаа вэ гэж? Тийм ажиллаж байгаа үлээ. Сургуулаа төгсөөл орсон одоо 3 дахь жилдээ ажиллаж. 3 дахь жилдээ. Хамгийн ихний номер нь одоо ямар номер вэ? Хамгийн ихний номероо тоглолтод орсон уу? Тийм. Аа нэг мартагддггүй нэг. Аа тийм нэг худалдагч болсон. Худалдагч болсон. Тийм. Яа. Зари зари гэдэг. Аа. Аа, тэр номер. Аа, сүрэлт ороод нуугдчихдээ. Аа, тийм, тийм. Аа. Яг тэр биш намайг одоо. Бид чи сүүлийн л бичлэг юм багчаа. Энэ санал дээрс болохоор өөр ихгүй ингээд ийм хацгаас болтол. Аа. Идэх гээд байгаа юм ааш. Гайгүй бахаа. За, гайгүй бах тий. За, эхлээ. Зодгийн дүргэн. Зураг таах үе. Эхний баг маань одоо тогтой санал дээрс олсон байгаа. Яг хоёр зургийг өгнө. Энэ хоёр одоо энэ зураасны хоёр тал дээр зурх хэрэгтэй тийм. 1 минутын хугацаанд одоо хоёр зургийг амжилтад зурж таалгаж чадсанаар манай Алтангэрл тогон цохолт бүр бас боломжтой.
Хэрвээ нэгийг таах юм бол нэгийг таачдахгүй бол л тогтцохгүй гэсэн үг тийм. За ингээд ихний багтаа өдөр амжилт хүсье. За амжилт хүсье анхаар цаг явлаа. За бүжин лам зургаа зурж манай алтан гэрэл. Муур. Бүжин лам үг үсэг тоо бичихгүй. Муур. Бусдын хэвчтэй. Гараараа сарсан баг баха. Дүрслэхгүй, гараараа дүрслэхгүй. Амдаа бутнахгүй. Шар шуу. Гараараа дүрс. А шар шуу. Яа яа. За зүв таасан. Бухан. Дараагийн зург. Цаг явсаар байна. Юувээ. Үг үсэг тоо бичихгүй. Борцог. Дүрслэхгүй, гараараа дүрслэхгүй. Юувээ. Гараараа дүрс. Юу юм бэ? Доллар! А, ATM! Төрөвч! Йоо! Зүв таалаа! Үндэсээр гол таа. За! Йоо! Шар шуу! За, эхний бол энэ шар шуу, сарсан баг бахан шиг юм байгаа шар шуу болчлаа тий. Сайн ингэж дүрсэлж ижил таалаа штэ. Сайн. Дүрсэлсэн үү? Дүрсэлсэн үү? Тэгсэн штэ. Тэгсэн штэ. Тэгэл ингэж. Тэгтээ шар шуу болгоод тий. Яах вэ тэгэл? Ийм л идэг штэ. Гэ яах вэ одоо тэгээд далавч нь буруу зарцсан байхгүй даа. Тий, далавч нь буруу тэгээд нэг ийм л юм. Ер нь бол нэг иймэрхүү юм ингээд сууж идэг шүү дээ. Тий. Модон дээр ингээд сууж идэг. Эднэр нь л байхгүй байсан бол болчихоор байлаа. Гэтэ ер нь таалцсан тий дараа дараагийн багууд маань одоо энэ дэр анхаарах хэрэгтэй хамаагүй гараа дүрслэхгүй. Дараагийн зург бол энэ доллар ATM юм гэж явж байгаа л. ATM лүү хизээ та доллар хийсэн бай. Гөө зүгээр яах вэ? Мөнгө хийх мих гэл те ингээл энэ ч бас бодож байгаа тэгээд хэлж байгаа юм байна. Аа за за. Тэгээд хэлж байгаа. Тэр араа юмуд байна шүү дээ те. Тэрийг сүулд анзаарахгүй юу? Аа. Тэгээд зарим зургнууд бол амархан, зарим хэцүү зургнууд гэсэн байгаа. Тэг хэрвээ тог зохиулсан бол ямар дуу гарах байсан бэ? За нэг үзүүлдэй нэг. Тог очихгүй. За ингээд эхний баг маань амжилттай 4 оноо авч чадсан байгаа. Дараагийн 2 дахь багийг тайснаа урьж байна. За баярлалаа. Чагаг нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт Түгс нөхрийн ирэлт шоу тоглолтыг жүжигч зарлцж байгаа. Ингээд 2 дахь баг болох Инхч маань номиг тогтоо сандал дээр суулгачаад одоо ингээд тэгэхгүй яах вэ? Энд чинь одоо ахын дүүгөө хүнэлж дүү нахаа алдтал юм уу? Шууны багын юм аа. Өөрөөс ахаа дүүн сууя зурч чаддгүй маа зурч чаддгүй. Намаа чи таа сууж би зур зурж байгаа байхгүй шүү. Таа сууж таа сууж. Гүжиж суулгав уу үстэ тэгэхгүй. Тий одоо яга хавчнаа суугаад байна. Гай хуудын дээр сууж байгаа шиг суултаа тий. Сайн зурдаг нь ингээд яахгүй болохгүй байхгүй. Энэ маа дүү зурч чадахгүй болохгүй. Тий бас ер нь бүсгүүд маань өөрсдөө сайн зурч чаддгүй гэд залуусаа гарах тохиолдол байдаг л даа. Гэтэ залуус нь бас юу ч ирж магадгүй гэд бас тогтоо сандал дээр бас хамгаалаад өмгөөлөөд суудаг хүмүүс бас байна. Тий. Тань зөвлөжсөн үү? Нэмэ Тоцохулчээс. Дүүс солигдсон. Усанд орж байгаад найрцаатгэнд хүрчээсэн. Усанд орж байгаа даа. Ингээ уснаас ингээ гарч байгаад. А яаж гангараа? Найрцаатгэв. Тэр найрцаатгэв рүү ингэж очсон. Юу дотроо орж явахдаа ингэж ингэсэн. Юу л мэдхгүй байны өрөөнд бол мэдээж ойлын суул төр хажуудлаж байгаа ойрхон арцаатдаг гэдэг өгөхгүй. Тийм байна. Угаалгын машин залгах гэж. Мэдээж байн энэ талаа би өөрөө гэрийнхэн байнаар төсөлж шин. Тэр лөө одоо сунж цохол завгүй л гэдэг чинь тэгэл бас бүр гарч яваад цохолсон юм шүү дээ. Тэгээ уснасаа гарч яваад ховцтой байсан уу гэдэг. Тэр гоё. Яг үзүүлдэ энэ. Зэрэгт сая бол зургнууд бол ойлгомжтой байсан тий. Манай тоглолт болж байгаа. Аха. За. Тоглолтоо ярив. Тий. Манайч одоо 8 сарын 26. Ер нь бол 7 сарын сүүлд цуглаж эхэлсэн. Аа за. Цуглаа. Тэгээд энэ зуун сайхан кино уран бүтээлд явах нь яваад, тэгээд хуваараа энэ танд амархан намраад, гадаад төш явах нь яваа. Тэгээд нэг 100-100 сайхан юм бодож удаж ирээд 7 сарын сүүлээр цуглаад. Тэгээд нэг энэ тоглолтыг бид нэг сарын хугацаатай ер нь л гаргасан. Тэгээд 8 сарын 26-наас 26-наас тоглоод эхэлчихэ. Тэгээд ер нь бол манай тоглолт 6 өнөөс бүрдэж байгаа. Тэгээд дотроо бол аав ээжийн тухай, найзуудын тухай, бас харин жилийн тухай, тэ? Юу нэг амьдралд бас ингэ тулгандаад байгаа бас өнг аясыг харуулсан тухай. Юу нэгэд төрөнд хэллээ л дээ амт өгч юм гээд. Бид нар энэ тоглолт нар юу манайх 3-4 тоглолт нар амт өгчмийг бас оруулж ирж байгаа. Одоо солонгосын шоу, орсуудын шоу байдаг шүү дээ. Амдаар тоглолт. Тоглолтын ажууд нь явж тоглолт нь амт өгчмөр тоглож байдаг. Тэгэхлээр бол амдаар тоглож байдаг. Яг тийм нэг юм шин одоо урсгал гэх юм ч одоо аашийн нэг шин юмыг одоо ер нь нэвтрүүлж байгаа. Ер нь дандаа шин юм ярилж хэлж. Бас тэгээ бүжигч манай уран бүтээлийн хамт олон мөн бас нэмэгдсэн. Бүж нэлээд бэлгчээд авсан. Өндөр өндөр бүж. 50 орчим. Оол ихгүй яа. Өндөр өндөр тийм залуучууд авсан, бүсгүүчүүд авсан, шин жүжигчд авсан. Тэгэл одоо 50 орчим бүрдтгүнтэй хамт олон мөн үзчихвэ. Төгс нөхрийн. Гоё болж өгдөө би очиод үзэл бүр
Харин тийм байга би чам харсан. Нэг амар энийгээд. Ганцаарх на гэдэг шиг юу? Баран дөрөнд дөнд тоглож байгаа шүү. Яг хаан нөт гээ. Билет нь 12,000. Рокмон билдингийн хажууд үлээ. Юу лээ? Юу шүү. Өлтөр чинь ч ердөөсөө нэг юм баран дөрөнд зам яг энд. Одоо шинэ барилга барьж байгаа. Тэрний хажууд дээр шүү. Улам дөрөнд гэж мэддэг юм аа. Тийм үү. Орж ирээд удаагүй. Амсгалц байна уу? Амсгалц байна уу? Амсгалц нь ердөөсөө 92 4 тик гэж байгаа. Аа за. Аа 94 56 4 тик гэж байгаа. Аа за. 89 тик аа чи миний дугаар за тэр чам. За. За ингээд хоёр дахь багтаа бүгд ажилд үсэ. За. Анхаар цаг явла. За манай их чинь амдаасаа ямар нэг наваа гаргахгүй. Үг үсэг тоо бичихгүй. Манай бүсгүй номи бол шууд таагаад хэлээд ах хэрэгтэй байна. Асаагуулж ойжгоохгүй, дүрстлэхгүй. Үлгэдэг өгт. Дүрстлэхгүй. Зүрхт. А, удирлах. За, зүг таасан бол орон зөвлөгчтэй одоо мартсан. Мартсан бол одоо өнгөрөө. Хуйлдэ. Хоёр үг байсан байгаа. Хоёр үг байсан байгаа. Би ч баг мартчихад байна. Мэдхгүй одоо цаг явж байгаа болохоор. Хээ. Би байж л байгаа. Одоо юу ч хамаагүй нэг юм зурвалтай одоо. Би мартчихлаа яа. Цаг явсаар байна. Би хэлсэн шүү дээ өмнөхдөр. За мартчих болохгүй шүү гэв. Амьд болчих. Очсоо. За. Лайк хийж чамаа шамаа дөрөв чаа бид. Юу ч байгаа юм. Юу ч хамаагүй зур бид. Хоёрдугүй зэйлдэг юм шүү дээ. Хоёрдугүй хоёлыг нь би харуулсан шүү дээ, тий? За сууч сууч тог очихгүй очихгүй. Тий. За, эхнийх бол энэ одоо юу вэ? Нэг юм эрхи уруу шиг юм зурцсан л байх юм, тий? Ямар ч юм дэ удирдлах гэж зургтыг ингэж ажил нэг зургт гэж ойлголоо. Тихгүй бол сая манцуудаа маамаа юу юу гэдсэн юм, тий? Их олон янзаар л энэ юу байсан бэ? Хоёр дуудын үг юм би бас санахгүй байна. Харин тийм үү? Санагаргүй юу гээ. Санах хэвээр хүн таа байхгүй да тий. Йоо. За тийм маш хурдан хугацаанд болж өрнөлөө ингээд. Ямар ч юм бүсгүйгээ тогн цохиулаагүй. Цохиулаа өөрөө. Хин их чин болол жиг авч гарлаа өхтнийгоо тий. Багаа болол авч гарлаа ингээд. Хоёр оноог гэхдээ авч чадсан байгаа. Дараагийн 3 дахь багийг тайлснаа өрж гинэ. 3 баг. Чаагаг нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт шинэ production найзууд төгс нөхрийн ирэлт шоу тоглолтын жүжигчид оролцож байгаа ингээд 3 дахь баг болох Оги Ган зэрэг нар гарч ирсэн байна. За Ган зэргийг тогтоо санал дээр суулгасан Огийн зогсож байна гэж тийм. Өмнө нь бол оролцоод өмнөх жил бол оролцоод ялагч болж ирсэн баг. Тийм. Тэр чи хоёулаа ялагч болоод тэр дундаасаа би ялагч болдог. Нэгдүгээр байх гарснаа. Нэгт ороод. За бөмбөгш өрдөг. Тийм, бөмбөгш өрдөг чи одоо энэ 7 оногт байгаа. За тийм. Ер нь тоглолтонд бол манай ган зэрэг бол нилээ дуулаад харагдсан тийм. Дуулахтаа ер нь их авьяастай залуу байлж шүү дээ. Ү тийм үү. Тийм. Дуулж гин үү гэж. Дуулж гин үү. Тийм. За хэд их 3 дахь тоглолтын дээрээс дуулж гин үү? 3 дахь тоглолт. Номер нь үү? Тийм. Ер нь 3 дахь жилдээ дуулж ах шиг байна шүү дээ тийм. Аа. 3 дахь тоглолт дарааллаж. Ү тийм ч шүү дээ. Сүүлдээ бас бүсгүйчүүд бас дуулаад ирсэн тийм. Тэн тэн. Би а хотод. Тэн яг нөгөө ерөнхийдөө нэг entertainment гэсэн талаасаа тий. Одоо тэгээд ерөнхийдөө social ертөнцгээл хүн болгон цаг үеийн үйл нийлэл ингээл явж байгаа энэ үед ч гэсэн бас бид нэр хоцорчлохгүй. А тэгээд хоцорч болохгүй зэрэгцгээсээ илүүгээр бас нэг алхмын урд тий. Ингээд явахыг зорддог. Тэр утгаараа шинэлэг, содон юм хаан байна. Тэгээл тэр болгоныг л хайдаг. 19 цагаас үйлдвэрчний соёлын төв ордон төр болж байгаа тийм. За тэгэд манай Огигийн хувьд тоглолтын дээр ямар дүр одоо ер нь жоохон хэцүү байдаг вэ? Зарим хүмүүс чинь нүцэлж мүцгэлэх юм уу нэг тиймэрхүү эвгүй хувцас өмсгчд юм уу эсвэл тиймэрхүү юм унаас яарч хувцас олоход хэцүү байдаг шүү дээ. Нэг номерыг дуусгаад нөгөө номерыг эхлүүлэх л хамгийн хэцүү байдаг шүү дээ. Тэр хоорондоо та нар ч нэг хувцсныхаа өрөөлөө орд юм л чи тээ. Би ч зөвхөн яг тэр нэг яг орж байгаа тэр хэсгээр л ингэ сольчоод гараад ирдэг юм болоо гэж. Яг нөгөө нэг номер бүр дуусгаад дараагийн номер эхлүүлэх агшин л айгуурцээ. Нөгөө нэг өөр хүн байгаа шүү дээ. Тэгээ ороод нэг өөр хүн болохоо тэр чинь гал парак марак бүх юм хувцс хоноор бүгдийг сольдог болохоор тэр хооронд л тэгээ нөгөө яарч гараад гэсэн юм чи. Дээрхэд л айгуурцээ. Тийм баг тий. За ингээд 3 дахь багта бүгдээрээ амжилт хүсье. 3 дахь баг Анхаар цаг явла. За манай Оги зурга зурж байгаа. Үг үсэг тоо бичихгүй. Ой, гарахгүй шүү дээ. Гарна шүү дээ.
Ханцуугаа хойшд болж байгаа да тий. Ханцуу чинь хүрхээр давхар гарахгүй байгаа гэсэн. Ханцуугаа жоохон хойшд. Хүүхдээ хэрэг. За. За доор нь зөвлөөрөө. Дараагийн зурх нь юу байх юм бол та? Тоор. За манай Оогийн бол бие угаас манайх бол ялхан тодорхой гэж. Тогонд анхаарлаа хандуулж байна. Зурга зураарай гэж хэлсэн тий. Банз. Ой ой дүрс. Баян. Ой. Яа. Дүрслэхгүй гэж хэлээд байхад дүрслээ. Дүрслэхгүй шээ би зүгээр. Яа яа манай сандарсан болохоос. Яа. Суг захтлаад гэж. Шуурхдгаа. Мөн ингэж мингэж ийм юм хийгээгүй шүү. Ингээд яах вэ гэж. За за. Яа гэсэн энэ одоо хүүхдийн тэргүү. Энэ нэг сонин нэг юм унжаад явчихлаэр юу хүлээ заастай зөвөр цөхөлнө гэж бодсон. Хүүхдийн тэргүүч бас л зөвөр нэг юм индүний нөө нэг юм индүүлдээс юм дээр л хүүхд тавьчих юм шиг харагдчих тий. Ямар ч ойлгоцсон тий. Ойлгоцсон. За дараагийнх нь би нөө баян баян гэдгийгээ бүр мартцсан юу хийгээд байгаа юм балаг бүр гайхацсан сойдсон чи нэрэ. Ингэсэн чинь бас би бас таасан шүү дээ өөрөө. Гой зур юм аа. Яна одоо гэсэн суух. Яна одоо. За ингэ. Өөс манай аагч тэгж сандард яг сандарлаа. Яна гэж сандард. За ингэ 3 дахь баг манай амжилттайгаар 4 оноо авч чадлаа. Уг нь ганц зэргийгөө тогтоо сандар нэг жоохон шараатах гэж бодсон. Хоёр дахь үед дээр бол хоёулаа тогтоо сандар суу. Тэгэд дараагийн 4 дахь багийг тайсна орж байна. За төгс нүхрийн ирэлт шоу тоглолтын жүжигчдэд оролцож байгаа. Ингээд 4 дахь баг болох Бямба оргил нар гарчсан байна. Бямба зургаа зорч оргил тогтоос нь тэлэр суунаа гэж тэ. За бүсгүйгээ бас яаж тогнд суулгах уу гээл сууч шиг боллоо. Ер нь зурх талтай хэрвэ. Зурч сайн. Зурч сайн. Ер нь зурч байгаа хүмүүс тогн зохиохгүй ч гэж ингэ ярьдаг байна. Тэгэл яг зураг ирэх гот чатгаа билчтэй заримдаа. Тэгээ үнээр жигнэсээ сайн зурдаг юм байна тийм шүү дээ. За. Тэгэхээр Бямба оргил хоёрын сая ойлгомжтой тийм. 1 минутын хугацаанд 30 секундэд нэг зураг байна гэсэн. За. Хэрвээ тогн зохиох юм бол манай оргил тогн зохиулжсэн юм. Зохиулжсан. Яаж чад. Нөө арзит янзч чад хотгаар төмөр шүү дээ утгаар янзч чад. Дамж цохилж. Тэг цохилсэн. Шүрүпийн эргүүлсэн. Аа, шүрүпийн заа заа. За ингээд дөрөвдөг багт бүгд амжилт хүсье. Анхаар цаг явла. За. Бүг. Бүг үсэг таа бичихгүй. Манай бүсгүй гараараа дүрстлэхгүй шүү. За. Юу ч хэлж өгөхгүй. Нүдний шил. Бусад багийнхан дээр. Нүдний шил нь хагарсан юм шүү. Хоорондоо өрсөлдөж байгаа юм чинь сайхан. За дараагийн зургийг наатлын үнц дээрээ зурж болно. За цаг явсаар байна. Цаг одоо хагастаа орох гэж байна. Дараагийн зургийг орсон дээр байх гэж болж байна. Гараар дүрстлэхгүй. Фитнес нөө баддаг юм. Юу юм? Агдгүй те. За дараагийн зургийг орсон байна. Түлээс үх. Гонцо. Мөг. Юу юм? Хүний нүур зураад байгаа юм уу юу? Хүн төлөө гарч байгаа хүн. Хүн төлөө гарч байгаа хүн. Цаг явсаар байна. Юу даа чи? За цаг дуусч байна. Юу яа? Ихний зураг бол юу гэдсэн мэ сая? Нүдний шилмэл юу гэдсэн мэ? Базуур мазуур гинэ үү? Фитнес харагдах. Надад Би бол гавыг арай өөрөөр зурх. Гав юм иймэрхүү л байлгүй шүү дээ. Тэгтээ. Ээ гав байгаа байхгүй юу? Гав гинж. Түлээч. Гавлуулж үзээгүй юу гэхгүй. За дараагийн зураг юу вүлээ? Түлээч. Таасан шүү дээ. Түлээч. Таасан. Модч гэсэн байхгүй юу? Тийм таасан шүү дээ. Түлээч. За за 2 оноог нүгчээ. Тэгээ буцаад энийгээ зурсан байхгүй юу? Аа за за. За ер нь бол гав гинж гэж ер нь ойлгомжтой байсан байгаа тий. За түлээч. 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 Тий, түлээч гэсэн байна. За ингээ ямар ч гэсэн дөрөвдөг баг маань 2 оноогоо авч чадсан байгаа. Тог ямар байна? Сая юу болсон? Нэг орьсноо гэж явчихсан. Ямар нэгэн зэрэг. Э? Аа, эрт хэвчэн үү? Яг нэг орьлохоор яг нэг хүний л юу гардаг шүү дээ. Арашаа гардаг шүү. Таарсан чинь 2 янз юм гарах гэ. Аа. Тий. Тий.
Хэрдээ. За ингэ дараагийн. Энэ ямар очихтэй. Өмнөдөө шиг ингэж. За ингэ тав дахь багийг тайснаарж байна. Тав дахь баг. Зя зургтаа хэсгийн сүүлийн баг гарч ирсэн байна. За цимбэл тогтой сандал дээр суусан солонго бүжигчин солонго зурга зурнаа гэж байгаа тий. За хичнээн бүжигчин байна гэлээ. Манай. Одоо манад оо. Вэ манад. Нилийн олон бүжигчин байгаа шүү. Өндөр өндөр сайхан залуучууд зөндөө. Сайхан залуучууд. Сайхан залуучууд л бүжигчин байд юм уу хааш. За за чи бүжигчин биш юм байна те. За тэгээд цимплийн үед хэдэн жил те? За би одоо ороод шинэ production-д ороод 1 жил болчихсон. Яг 1 жилийн үр гэсэн чи те. Одоо залууж үзчихсэн. Яа л ингэдэ одоо prop robot-д ордог юм уу яа гэ? А тэгээд ирээд уул за шалгалт өгөөл. Шалгалт өгөөл. Шалгалт өгөхөд ямар шалгалт хийцээс. Тэгээд дөрөвлөхээр уулаа л инээ ихэр нэг л аа. Үгүй мүү. Би одоо тэр юу ч тэгж л ойлгохгүй штэ. Prop чин. Гөө тийм болох гэж штэ. Их тавилттай юм жүжиглэж үжил гэх юм болоо яа гэв. Нарын нэг жилийн нүүр баг. Зээ манай туслах найруулагч штэ. Туслах найруулагч. Аа за. За за туслах найруулагч. Тэг ерөнхийдөө ингээд. Ерхий найруулагч нь цэвлийн үгээр. Аа за за. Ерхий найруулагч нь. За ингээд тав дахь багта бүгдээ амжилт хүсье. Цаг явлаа. За солонго зурга зурх хэвээр жүжигчин. Бүжигчин. Түлхүүр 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 түлхүүр. Түрээ асар. За гүлгэ ухаан сайтай залуучууд л мэдээж. За алдарсан юу вэ? Жүжигчин бүжигчид л болдог бах та. Юу зураад мууми зууми чандралцсан мууми зууми зурсан. Авсан юу юм бэ? Хүү юм. Юу ч хэлж өгөхгүй. За маа тусдах найруулагч суугаараа. За. Амда бутн шилэхгүй шүү манай бүсгүй. Шаран дагуу юм юу юм бэ? Гэ наад чи сансар масарт юм пууч мууч дотор юм нисээд байгаа юм шүү. Ээ барыг дууслаа. Ши юу юм бэ наад? Гүрэн гүр гүр. За хэдэн секунд үлдсэн байна. За анхаар цаг дууслаа. Юу гүрэн үйс авчихсан яг юу? Ямар амар хүмүүс вэ та нар чинь? Хамаг ширээ сандал эвдлээ. Тэ, сая юу болоо сая? Юу болчихвэ тэр? Тог ямар байна? Тог ямар байна? Бүкснээсээ өөрөө цохилж үзэж байгаа юм шиг юу байна? Бүкснээсээ цохилж үзээгүү. За. Сая бол энэ түлхүүрний оосор байсан байгаа тий. За. Тойт биш үү? Тойт байсан байгаа шүү дээ. Тойт байсан шүү дээ. Юу гэж таарсан бэ сая? Хадрын юм хийж үзүүлээд тахчаа. Юу гэж таарсан бэ сая? Зарзал тий. Дайтлаа гацлаач. Хорны цаа нуу хүн чи зүйлдээ гошоо зураа. Хаалган малгын зураа тий. Энд дом нуу хөлнийх нь тойт гэсэн ингэ юм. Хүн шиг чих зурцгарч яа. Үгүй чих. Юу юм бэ тий. Ингээл тэр амтэн чинь тэгээ төрслөгддөггүй биш. Энд бол түлхүүрний оосор байсан, энд тойт байсан байгаа тий. За ямар ч юм ингээд анх удаага туслах найруулагч та тог өглөө гэж байгаа тий. За ингээд тог болоод нэгэн хэцүүл ирэх шиг боллоо шүү дээ. Яа чи зарим хүмүүсийн хувьд бол баг хэмжээний тог нэг сэргэнэ л гэдэг юм байна лээ. Таны хувьд яасан бол? Амар олон төрлийн юм найруулмаар санагдчих юм. Яг нөгөө нэг юу хятадын нөгөө нэг юун дотор шоронд босоогороонаас нүчтэй хим билээ. Тэр хүн шиг л харагдлаа штэ сая болоо тэ. Хүмүүс гүрийг бодцсон байсан баг. Тийм ээ. За ингээд ихний үе маань үгээр өндөрлөж байна. Дараагийн үе болох үг таах хэсэг маань ихтэж байна. Үг таах хэсэг орцгой.
Чагаг нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт шинэ үе production найзууд төгс нөхрийн ирэлт шоу тоглолтын жүжигчдээ оролцож байгаа. Ингээд хоёр дахь үе болох үг таах хэсэг маань эхэлж байна. Үг таах хэсэг дээр 90 секундын хугацаанд өгдсөн 10 үгийг амжилттай тааж таалгаж чадсанаар багтаа 10 оноо авах боломжтой. Ингээд эхний баг болох Алтан гэрэл Бүжин Лам нартай амжилт хүсье. Цаг явла. Тэд. Сарнэ. Чангарлахгүй. Захиа. Сарнэ. А? Сарнэ. Сарнэ. Цагта. Сарнэ. Цэцэг. Сарнэ. А? Сарнэ. Сар. Сарнэ. Сарнэ. Титэм. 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 Хоёр оноо. Гитар. Гитар. Торт. Торт. Хүүхдийн тэрэг. Хүүхд. Тэрэг. Хүүхдийн тэрэг. Газрын зураг. Газрын зураг. Газрын. Газрын зураг. Газрын зураг. Газрын. Зэв. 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 Тав. Зэв. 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 Тав. Санга. Санга. Хорхой. Мохо. Хорхой. Хорхой. Сарнэ. Сарнэ. Аха. Зэв. А. Зэв. Зэв. Бацаа. Одоо нэг үг төлөө. Нэг. Нэг төлөө. Гад ямар зураг юм бэ? Гад болсон уу? Гад. Гадрын зураг. Аль нь? Аль үг юм бэ? Аль үг юм бэ? Болсон шүү дээ. Бүгдийг хэлсэн шүү дээ. Гад. Нэг зураг шиг үг төлөө. Уг уг хэлсэн бүгдийг хэлсэн. Юу нэ? Эхний баг маань амжилттай 9 оноог авсан байгаа. Нийлбэр 13 оноотойгоор хошуулж байна. Дараагийн баг болох Инхчин номер нар гарч ирсэн байгаа. Зөвхөн тахс дээрээс 2 оноог авсан байгаа. 10 онооны даалгавыг хэрхэн биелүүлэхийг бүгд нэр алцгаая. Амжилт хүсье. Азмат! Азмат! Ее! Нис! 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 А! Үсэг! Үсэг! Утас! Үсэг! Чангарлахгүй. Үдэг. Үсэг. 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 А. Галт дэрэг. Ах. Галт дэрэг. Галт дэрэг. Автобус. Галт дэрэг. Галт дэрэг. Галт дэрэг. А. Хонх. Хонх. А. Нохой чарга. Нохой. Хоу хоу хоу. Юу? Ча нохой чарга. Би өөрөө ингэж байгаа чинь. Нохой чарга. Цоштой халга. Нохой. Нохой. Чарга. Нохой чин зөө. Чарга. Нохой чарга. Аа. Зөгий. Зөгий. Аа. Харвач. Аа. Харвач. Харвач. Аа. Бирт. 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 Мич. Бэ. Бэ. Ма. Бэ. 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 Бирт. Үлтэр үлтэр хэлдэ. Үлтэр хэлдэ. Бирт. Ингээ лоснос гарч ирдэг. Нэг бичлээ чим бэлээ. Мэрх. Бирт. Бэ. Бэ. Мэн. Мэн. Бирт. А. Бирт. Мэч. Үзмэрч. Үзмэрч. А. Бирт. Үлтэр хэлдэ. Бирт. Ингээ гарч ирдэг. Бирт. Мэлтэж. Бэ. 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 Ма. Бэ. Бэ. Мага. Бэ. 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 Бирт. Бирт. Мэг. Бирт. Үг таах хэсгийн 3 дахь баг болох Огийн ган зэрэг нар гарч ирсэн байна. Инхчин номио нар маань 9 оноог авч нийлбэр 11 оноотойгоор нэвтрүүлгийг өндөрлөж байна. Тэгээд Огийн ган зэрэг нартаа амжилт хүсье. Цаг явла. Иргэн. Иргэн. Ирх. Иргэн. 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 Эзэн. Клуб. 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 А зөө. Сарнай. Сарнай. А зөө. Шүүгч. Багш. Шүүгч. Шүүгч. Сурагч. Шүүгч. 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 А. Москва. Москва. Дүр. Дүрсэл. Дүрсэл. Москва. Хоршо. Хоршо. Үзүүлдэ. Хоршо. Яаж үзүүлэх вэ? Хоршо. Дэлгүүр. Хоршо. Одоо. Хоршо. Хоршо. Ондоо.
хоршо. Йоо, намшиг. Тарайлан, газар тарайлан. Тарайлан. Хүрц газар уух. Тарайлан. Шал шал. Тарайлан биш ээ. Газар тарайлан. Чороо. Тарайлан. Халаад. Тарайлан. Тараг. Тараг явж байна. Нийгэмлэг. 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 А? Гөө. Тайлбар л та. Москва. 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 Оо, зөв шүү. Дөрөв анаа. Чингэлтэй. Чийдэн. Чингэлтэй. Чингэлтэй дүүрэг. Чингэлтэй. А? Чингэлтэй. Чингэлтэй дүүрэгтэй. Чиглээ. Хоршо. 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 Тарайлан. Бүх тагсгийн дөрөв дэх баг гарч ирсэн байна. Бямба оргил нараа зург тагсгийн дээрээс 2 оноо авсан байгаа. 10 онооны даалгарыг одоо хэрхэн биелүүлэхийг бүгдээр харцгаая. Амжилт хүсье. Өмнөх баг маань 5 оноо авснаар нийлбэр 9 оноотойгоор өндөрлөж байгаа. Цаг явлаа. Суглаа. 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 Зулаа. Суглаа. Зулаа. Суглаа. Дулаа. Суглаа. Туулаа. Суглаа. Ис. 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 У. Буулаа. Суглаа. Суглаа. Дулаа. За дараагийн үг. Хар 20. Хар 20. Хар 20. Алкахол. Хар 20. Сайц. Сайц. Алкахол. Зайрмаг. Үгээ хэлээрэй. Супермаркет. Супермаркет. Тэрэлж. Тэ. Жанжин. Тэ. Тэрэлж. Цэрэг. Тэрэлж. Зэрэг. Тэ. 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 Аха. Тэ. Тэрэлж. Э. Тэрэлж. Тэвэн. Тэрэлж. Та. Та. Тэрэлж. Тэ. Дараагийн үг лөө. А. Бэлэн гоймон. Бэлэн гоймон. Хоол. Бэлэн аха. Том том. Бэлэн бэлэн бэлэн. Бэлэн гоймон. Гом зүг зүг. Гоймон. Нимбэг. Сэлэм. Ин ин илээ. Ин ин нимбэг. Нимбэг. Нимбэгэ илж үзүүлэх хэрэгтэй. Ин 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 хэрэглэг. Ин. Зэрэглэг. Агаар. Чаагаг нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт орой бүр 19 цагаас үйлдвэрчний эвлэлийн соёлын төв ордон дээр тоглолтоо хийж байгаа. Төгс нөхрийн ирэлт шоу тоглолтоо хийж байгаа. Шинэ үе найзууд төслийн хамт олон оролцож байгаа. Ингээд цимбэл солонго нар гарч ирсэн байна. Өмнөх баг болох бямба оргил нар маань бүгд тагчдраас 3 оноо авснаар нийлбэр 5 оноотойгоор нэвтрүүлгийг өндөрлөж байна. Сүүлийн баг болох цимбэл солонго нартай бүгдээ амжилт хүсье. Анхаар цаг явлаа. Байшин, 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 эмч, эмч, зураач, зураач, тэмээ, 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 басэ, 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 өвөл, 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 зангиа, зангиа, генерал, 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 эслэгч, генерал, генерал, генерал. А хошор хошор чуво хошор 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 орос хошор норо памбар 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 юу гэнэ памбар бэ памбар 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 дүрстэй хэлж байна хошор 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 нор хошор Идэд үзүүлэх хэрэгтэй. Генерал, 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 генерал. Цэрэг. Генерал. Том, том, генерал. Дэслэгч. Хурандаа. Генерал. А, яг зөв. Хошор, хошор. Хошор. Yes. Аа. Чагаг нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт шинэ үе продакшн найзууд Төгс нөхрийн ирэлт шоу тоглолтын жүжигчд оролцсноос
Захны баг болох Алтан гэрэл Бүжин лам нар маань тунсан байна. 1 2 дугаар байрыг одоо 1 дугаар байрны төлөө өрсөлдөх хэрэгтэй байгаа тийм. 13 оноотойгоор ялагч болсон байгаа. За тэгэд 15 асуулттай бөмбөгтэй үе байгаа. Тэгэхээр 15 асуултыг нэг нэгээр нь асуухад хариултыг мэдчихэж байгаа тохиолдолд энэхүү бөмбөгийг шууд булааж аваад хариулах хэрэгтэй тийм. Тэгэхээр таарын дунд асуултыг тавьж байгаа гэсэн үг шүү дээ тийм. Ойлгомжтой. Хэрвээ мэдэхгүй бол дараагийн оролцогчд боломж байна гэсэн хариулах. Шууд 10 авчаад аа гэж бодоод тахгүй тийм. Юу нь бол маш амархан асуултууд байгаа болохоор хамгийн түрүүнд бөмбөгөө авсаар оролцогчд бол боломж байгаа гэсэн үг. За ингээи хоёр оролцогчтой бүгд амжилт хүсье. За. Эхний асуулт Ахトゥ хоёр аль альнийхаа барааг харахгүй тэр юу гэнэ? Ахトゥ хоёр. Онсго юм уу? Тий. Эхнийх нь онсго байж дарчин. Ахトゥ хоёр аль альнийхаа барааг харахгүй тэр юу вэ? Хоёр нүд. Зүг хариуллаа. Хоёр нүд. За, алга ташилт яасан бэ? Манай. Манай хэд унтчих нь үгүй юу хань. За, дараагийн асуулт. Явган хүн гарцаар гарахтаа ямар гэрлэр гарах вүлээ? Ногоон гэрлэр гарна. За, зөв таалаа. Маш амархан гэсэн шүү дээ. Зүгээр хажуунаас нэг хүндлэнгийн шүүгч болсон зогсож байгаа тий. Насаа ботхоор гээд. За, дараагийн асуулт. Пирамид аль улсад байдаг вүлээ? Египт. Египт зөв хариуллаа. Алтан гэрэл. За, дараагийн асуулт. Арслангийн үрд төлөгийг юу гэдэг вүлээ? 1 2 Бомбар бар. Арслангийн Юуи, арслангийн үхтгийг юу гэдэг вэ? Арслангийн үхтгийг юу гэдэг вэ? Тэндээ Симба мэн бал гэдэг нь. Юуи. За, гүйг гэдэг юм байна аа. Гүйг. За, энэ бол Монгол хэл шүү дээ. Үгүй үгүй, хин ч аваагүй. Оо, тийм үү. За, дараагийн асуулт. Түүнийг л энийг л хамаагүй аваалах юм. Тийм шүү дээ, тийм шүү дээ. Одоо хариулахгүй бол дуусгах чадхт нь ойлгож явах юм. Хариулахгүй бол надад оноо нэрхэх юм. Үгүй шүү дээ, шууд булаачтал. За, дараагийн асуулт. Нохоо яагаад хилээ гаргадаг вүлээ? Асуулт дуусахгүй шүү дээ. Хал уцхаараа зүг хариуллаа. Дараагийн асуулт. Нэг хүүхэд явж байгаад 1000 төгрөг олжээ. Хэрвээ хоёулаа явж байсан бол хэдэн төгрөг болох байсан бэ? 1000 л олж шүү дээ. Аа, зүг хариуллаа. За, дараагийн асуулт. Америкийн нэгдсэн улсын далбаа дээр байдаг 5 хошуунууд юуны бэлэгдэл вэ? Муж. Муж. Хэдэн муж вэ? 13. 53. Юу лээ? 53 аа. 1 2 13. Гэтэ муж гэж зүг хариулсан байна. Муж шүү дээ. 50 мууж байдаг. 50 мууж. А 51. Тэ нөө 51 дэх мууж гээд хий оос юм гаргаж яриад байдаг тий. За, оноог өглөө. Алтангэрэлд оноог өгье. Дараагийн асуулт. Шавай залуу гэж юу хэлдэг вэ? Шавай. Шавай залуу гэж. Шавай залуу. Шавай залуу. Энд ер нь хуучны хэрэглэгдгээ болсон л үг байна л да. Айлгүй шавай хөтийг хот аваа явчлаа гэж шүлэг байдаг лөө. За би. За чи хэлдэ. Гэтэ айл шавай залуу гэж. Аа? Юу тайган? Тайган чи юу лээ? Тайган гэж юу гэсэн үг вэ? За. За. Дараагийн асуулт. Үгүй, шавай гэж. За, шавай гэдэг нь бол лам ганган гэсэн үг юм байна. Ганган залуу тий. Залуу шавай залуу гэж бол ганган залуу гэсэн тий. За, дараагийн асуулт. Сая бол хариулт байгаагүй. Дараагийн асуулт. Тавнан гэж юу гэсэн үг вэ? Тавнан. Тавнан. Тий. Юу сонигтэй зүйл жаад. Тавнан. Тавнан. За, өстө битгэхгүй байна. За. Битгэхгүй. Тавнан. Юу, юун дээр гардаг та? Тунглаг тамирын энэ төр дээр гардаг штэ. Хуучны л. Тавнан гэдэг бол ер нь бол том ноёд хаадын одоо хүргэнийг хэлдэг юм байна. А, тавнан гэж. Хүргэнийг тийж байна. Одоо бааз мааз гээд бааз гэнэ. Ер нь хүргэнийг тийж хэлдэг байсан юм байна. Томчуудын хөхтүүдийг. За, дараагийн асуулт хариулт байхгүй. Мөлхөөл увсан гэж юу гэсэн үг лээ? Мөлхөөл увсан. Могоо. Аа? Могоо. Мөлхөөл увсан. Шинэ үеийн нэг мөлхөөл увсан гэдэг нэг могоо тоглолт байдаг та. Могооны тухай гардаг юм болов уу? Могоо гэсэн мөлхөөл увсан гэдэг. Мөлхөөл увсан гэдэг нэг андуураад байдаг та. За, нэг хоёрын дээр үеийн дим ашиж байгаа гэдэг та. Булгач. Юу нуу нэг тийм чоник тийш нэрлэдэг юм байна. Аа, мөлхөөл увсан гэж боохоо гэдэг шиг тийм цэрийн үг юм байна л да. Мөлхөөл увсан гэдэг. Могоолт байсангүй дараагийн асуулт хэвтүүл гэж юу гэсэн үгэ? Ус хэлсэн өгнөд л байж таарлаа. Хэвтүүл. Хэвтүүл. За, би ойртуулж. За, би оргтлыг хэлэх үү? Оргтлоо. Шорнгийн үн. За. Биш юм байна. Нөгөө нэг юу штэ. Аа, нөгөө нэг дээр үе баат нөгөө нэг хаадны югдгэл хамгаалагч нэр гэж тэгж хэлдэг. Хэвтүүл гэдэг нь хэвтүүл. Хэвтүүл цэргүүд гэж хэлдэг тийм. Хэвтүүл цэргүүд гэдэг тийм. Тийм, тэр хэлэлч. За, ер нь за таасан тооцоод
хевтүүлэгүүд гэдэг бол ер нь шүний харуул хамгаалтын хүмүүс хэлбүүдээ хэлдэг юм байна. Шүний харуул хамгаалтыг хевтүүл гэдэг байсан юм байна. За дараагийн 12-р асуулт. Монголчууд аяганда юу үлдээ хийх цээрэлдэг лээ? Цай. Цай. Аа? Цайгаа. Цайгаа. Хоолоо, эдсэн хоолоо. За фи. Ер нь шавхруул гэсэн үг тийм. За зүү таасан тооцё. Алга ташил дүр байхаа болж байна. Аа. Бүгэн хевтүүлүүдийг сэрэж байгаа юм шиг ойрлж штэ. За дараагийн 13-р асуулт. Алмцэг ямар амтны зулцэг вүлээ? Алмцэг аа. Аа. Алмсын зулцэг аа. Алмцын алмцын алмсын зулцэг. Аа, юу? За мэдгүй. За мазалын зулцэг алмцэг гэдэг юм байна. Аа, мазалын зулцэг шүү. Юу аалцны зулцэг тэр аалц бидэрт юу ямар хамаа байна. За дараагийн 14-р асуулт. Гүнцэг гэж юу гэсэн үг лээ? Гүн. Хоол. Гүнцэг байна. Хоол цай. Өдрийн хоол. За зүв даасан тооцъё. Ноёд замрын одоо өдрийн ганцаарчлж иддэг хоолыг гүнцэг барьхаа гэж нэрлэдэг байгаа. За зүв даасан тооцъё. Хамгийн сүүлийн асуулт. Шагчин гэж юу гэсэн үг лээ? Юм дамлж ингэж үн нэмж зарах зардаг хүний хэлнэ. Тийм ээ. Зүв хариуллаа. За ингээд чагаг нэвтрүүлгийн өнөөдрийн ялагчаар манай бүжээ 7 хоног авсан байгаа. За 7 хоног авсан ялагчигаа урамшуулад за Наран Плазаа байгаа тийм. Ихтэний гүрний хойд талд байрлах Наран Плазагийн 3 давхарт байрлах чик өсчин салоонаар үйлчлэлт хэрхэм чи гардуулъя. За бүсгүйчүүд маань яг өөрөө очиж үйлчлүүлээрэй. Дүү мүдээ хүн амт дэг явуулж байгаа тийм. За өглөө. За тэгэхээр энэ бол эсти дизайн гэж байгаа. Та нарын дөнгөсөн байгаа энэ подолкнод байгаа тийм. Энэ бол солонгос хөвлөлийг энэ Франци алдартай Гилдон гэх брендийн подолкн дээр одоо хийдэг хөвлөдөг байгаа. Тэгээ маш сайн. Одоо энийг бол нэлээд олон удаа угаасан. Тэгээ одоо энэ хөвлөд нь арилаагүй байгаа. За энэ хүн компаниар 50% хөнгөлөлтөд өчлөлт хэмжиг гартуулъя. За баярлаа. Зам бүжээгээ урамшуулад энд хүнөө моолын 3 давхарт байрлах 3D музей гэж байдаг тий. 3D музейд хосоор очиж одоо зурга ахуулах 60 гаруй зурган дээр сонгоо зурга ахуулах эрхийг гардуулъя гэж тий. За тий эрх мэрхийнхээ бичгээс их чинд өгөөрэй тий. За ингээд төгсгөлт нь хоёр залуугийн хадуудны зүр хөвгөлтэй нэг ямар нэгэн шийтгэлгүй тоглоом тоглоулъя. Энэ бол хаддаг матер байгаа. За матерыг бол таарын дунд одоо нэг үгэн жишээ нь одоо хоолны одоо хэрэгсэл за галтооны хэрэгсэл гээлээ тий. Тэгээ за халбах гээд нэг шүлэн дээр нь дарна тий. Тэгэхээр та бол энэ дээр сэрэж гэдэг юм уу тий. Ингиж ингээл аль ч хамаагүй сонгоол явна гэсэн. Хин азтай байх нь зүгээр тэрнийг яндаг нэгдэж байгаа юм зэ. За гээд хэлэх үг маань голдон гацхгүй хэлэх үг маань жимсний нэр байгаа. Жимсний нэрийг. За жимсний нэрийг за манай бүжээгээс эхэлчээ. За алим. Алим. Банан. За. Тор. Ус үзэн. Мандарин. Шивга. Аа! Банан гэж хэлж лөө. Тий. Шивга. Юу эдгэлээ өөр? Чавга. Чавга. Өгөрцөө. Аа, помдор. Юу эдгэлээ нөгөө нэг юм ич. Юуг вэ? Арнитик. Анис. Аа! За баярлалаа ингээд чакаг нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт. Төгс нөхрийн ирэлт. Шоу тоглолтын жүжигч төгөлцөөрж авралцлаа. Та бүгд энэ ажил үйлс өндрөөс өндрөө амжилтыг хүсэн ерөөё. Ингээд арай бүр 19 цагаас баруун дөрвөн зам үйлдвэрчнүүдийн соёлын төвөрдөнд төгс нөхрийн ирэлт нэртэй шоу тоглолт маань 19 цагаас өдөр болгон тоглож байгаа. Ингээд та бүхний урж байна. Урж байна. За баярлалаа.